За Монголын мэдээ суугийн сурвалжлах баг бүгд найрамдах Казахстан улсын нийслэл Астана хотоос Шанхай хамтын ажиллагааны байгууллагын төр засгийн тэргүүн нарын зөвлөлийн 17 дахь удаагийн хуралдааныг сурвалжиллаа. За энэ жилийн хувьд бол бүгд найрамдах Казахстан улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг даргалж байгаа гэдэг утгаараа төр засгийн тэргүүн нарын зөвлөлийн 17 дахь удаагийн хуралдааныг амжилттай зохион байгууллаа. За энэ удаагийн дээд хэмжээний уулзалтын гол үр дүн гэвэл энэтхэг Пакистан гэсэн хоёр улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллага аль биесээр гишүүнчилж хүлээж авч байна. За энэ хоёр улсын хувьд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад нэгдэн орсноороо энэ байгууллагын хувьд бас газар зүйн хувьд Өмнөд Аз руу хүрээгээ тэлж Евразийн газар нутгийн бараг 5/3-ыг эзэлсэн хүн амын дэлхийн хүн амын бараг 50%-ыг багтаасан бүс нутгийн том интеграц болж өргөжлөө гэж олон улсын хүрээнд ярьж байна. За энэтхэг Пакистаны хувьд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэн орсноор энэ хоёр улсын хувьд ч тэр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хувьд ч тэр бас түүхэн үйл явдал боллоо гэдгийг талууд тэмдэглэж байлаа. Бүгд найрамдах Казахстан улс даргалагч орны хуваар Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн улс орнуудын төр засгийн тэргүүн нарын зөвлөлийн 17 дугаар хуралдааныг нийслэл Астана хотноо энэ сарын 8-наас 9-ний өдрүүдэд зохион байгууллаа. Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдорж 2 удаагийн бүрэн эрхийнхээ хүрээнд 8 дахь удаага Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалтанд оролцоод ирлээ. Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдорж Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ удаагийн дээд уулзалтын өргөтгөсөн хуралдаанд оролцохдоо Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагад баримталдаг төрийн бодлогыг дахин нотолсон юм а. Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагад ажиглагчаар хэлснээс хойш тус байгууллагын гишүүн орнуудын төр засгийн тэргүүн нарын болон бусад уулзалт арга хэмжээнд тогтмол идэвхтэй оролцож хувь нэмрээ оруулахыг шармаж ирлээ. Манай улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагын өргөжин дэлгэх үйл явц, хөгжил дэвшил, цаашдын төлөв байдлыг анхааралтай ажиглан харж байна. Хатагтай ноёдоо гишүүн болон ажиглагч орнуудын хоорондын харилцааг зохицуулах эрх зүйн орчныг сайжруулж, хамтын ажиллагааг эдийн засгийн бодит агуулгаар баяжуулах нь чухал юм а. Монгол улс гадаад бодлогын залгамж чанараа тууштай хадгалж, олон тулгуурт энхийг эрхэмлсэн нээлттэй бие даасан гадаад бодлогоо идэвхтэй хэрэгжүүлж ирлээ. Оросын холбооны улс бүгд найрамдах Хятад улстай найрсаг харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх нь манай улсын гадаад бодлогын тэргүүлэх чиглэл юм а. За ер нь бол энтхийн тал бол манайтай бол бас нийлэн талангүй нэлээд мэдээлэл бол өнгөрсөн жилүүдэд ч гэсэн хуваалцж байсан. За элсгэд ер нь ямар нөхцөл тавьдгийг те. За ямар хуу хүндрэл гардгийг юм гээд. Ер нь бол өнгөрсөн жилийн Ташкентийн дээд хэмжээний уулзалтын үеэр л энтэх Пакистан бол гишүүнчлээ баг эцэлчин гэсэн ийм яриа байсан шүү дээ. Гэтэл бол эцлээгүй. За тэр хүндрэл нь юу авэ гэдгийг бол бас бид нэр сонирхож үзсэн. За энэ дээр бол бас янз бүрийн байдгийн байна. За 30 хэдэн баримт бичиг байдаг гэж хэлээ. За тэрнийг бол ямар нэгэн тийм тайлбаргүйгээр гар өсгө зурх ийм нөхцөл тавьдаг гэл. Ер нь бол тэрнийг бол бид нар зүгээр ингээд ажиллагчаар байгаад байх ингээд хаялгүй. Цаашид бол судлаачдын хэмжээнд гадаад ям бусад байгууллагын хэмжээнд бол энийг судлах хэрэгтэй гэж үзэж судлах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ бол энэ Еврази хамарсан том ийм эдийн засгийн интеграц руу яваад ирвэл бол бид нар хоцрохгүй байх хэрэгтэй. Нөгөө талаас бол бас цэргийн юм улс төрийн ямар нэг эвс рүү явсан тохиолдолд бол бас Монгол улс энийг бодож үзэх ажиглагчийн статус хадгалах юм л байр суурьтай байна. Манай улсын хувьд бол энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагт ажиглагчаар оролцохдоо юуны өмнө эдийн засгийн хамтын ажиллагаа, соёлын хамтын ажиллагаа, за мөн хууль хяналтын байгууллагууд терроризмтай тэмцэх, мөнгө угаахтай тэмцэх үйл ажиллагаанд илүү анхаарлаа хандуулж ажилладаг ийм байгууллага байгаа. За Монгол улс одоогоор ажиглагч байгаа энэ статусыг хадгалж үлдэх бодолтой байгаа. Бидний хувьд бол энэ ажиглагчийн статус бол манай бодлогыг тайлбарлах, ойлгуулах, төрөний миний дурдсан 3 гол хамтын ажиллагааны салбарт хамтарч ажиллах хангалттай болцоонуудыг өгж байгаа. Монгол улс Төв Азийн бүс нутагт өрнөж байгаа улс төр эдийн засгийн хамтын үйл явцад идэвхтэй оролцох гадаад бодлогынхоо зорилтын хүрээнд Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг тус бүс нутгийн олон талт хамтын ажиллагаанд оролцох нэг чухал сувг гэж үзэн 2004 онд энэ байгууллагад ажиглагчийн статустай болсон. Үүнээс хойш 13 жилийн хугацаанд Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд эдийн засаг, эрчим хүч, дэд бүтц, дамжин өнгөрөх тээврийг нэмэгдүүлэх чиглэлийн хамтын ажиллагаанд төлхөө оролцох бодлого баримтлаж ирсэн. 2016 онд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын 15 жилийн ойгоор Монгол улс ажиглагчийн байр сууриа хадгалж тус байгууллагаас хэрэгжүүлж байгаа альва төсөл хөтөлбөрт тогтмол оролцох бодлого баримтлан ажиллана.
Шанхай хамтын ажиллагааны байгууллага нь бүс нутгийн яриа хэлцээний томоохон байгууллага учраас Монгол улс тус байгууллагатай хамтран ажиллах нь туйлын чухал гэсэн байр суурийг илэрхийлсэн юм а. Манай улс анхдагч эрчим хүчний нөөц ихтэй орны хувьд хөрш орнуудтайгаа эрчим хүчний дэд бүтцийн холбоог хөгжүүлж харилцан ашигтай хамтран ажиллах бодлого баримталж байна. Нөгөө талаар манай улс нар салхи усны зэрэг сэргээгт эрчим хүчний ариун их нөөцийг түшиглэн Аз номхон талаан бүс нутгийн эрчим хүчний системд нэгтгэж чиглэсэн өндөр үр ашигтай байгаль дэлхийд ээлтэй төслүүдийг хамтран хэрэгжүүлэхийг та бүхэнд уриалж байна. Бид Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд шинжлэх ухаан, боловсрол, эрүүл мэнд, байгаль орчин, гамшигтай тэмцэх, хөдөө аж ахуй зэрэг салбарт хамтран үйл ажиллагаа явуулахын төлөө байна. Монгол улсын хувьд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг маань яг хамтын ажиллагаа гэдэг утгаараа Монгол улсын хөгжил дэвшилт хэрэгтэй, Монгол улсын хөгжлийн гадаа татаа орчныг бүрдүүлсэн, бүс нутгийн хамтын ажиллагаа хөгжүүлсэн. Тэр дундаа Монгол улс тэр эдийн засгийн коридор гэдэг байгаа шүү дээ. Энэ коридорыг бэхжүүлэх ашиглалтаа ийм л хамтын ажиллагаа өрнүүлээсэй гэж ингэж хүсэж ирсэн л дээ. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын цэрэг улс төр стратегийн болоод аюулгүй байдлын асуудал бол Монголд өнөөдөр нэг амин чухал асуудал биш. Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдорж ШХАБ-ын ажиллагааны байгууллагын ээлжид дээд хэмжээний уулзалтын хүрээнд хоёр талт уулзалтууд хийсэн. Тухайлбал Монгол улсын ерөнхийлөгч Оросын холбооны улс, бүгд найрамдагчдад ард улс, Казахстан, Инд, Пакистан гээд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн хэд хэдэн орны төр засгийн тэргүүн нартай хоёр талт уулзалтууд хийж тус байгууллагын хүрээнд дэх хамтын ажиллагаа болоод хоёр талын харилцаа хамтын ажиллагааны асуудлаар санал солилцсон. Эдгээрээс Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй хийсэн уулзалт хэвлэл мэдээллийнхэнд нээлттэй болсон. Хоёр удирдагч хөрөнгө оруулалт хоёр талын хамтын ажиллагааг онцлон хэлсэн. Та Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй уулзах үеэр Оросын холбооны улсаас Монгол улсад оруулж байгаа хөрөнгө оруулалтыг нэлээд онцлсан байсан л та. Тэ ер нь хөрөнгө оруулалтын хувьд яагаад их боломжтой болж байна гэвэл хуучин яригддаг өртөө холбогдсон, их өртөө холбогдсон асуудал явсаар байгаад өнгөрсөн жилд л одоо эцэслэгдэн шийдвэрлэгдсэн шүү дээ. Оросын холбооны улсын хувьд аль нэг орон одоо зээлтэй өртөө байх юм бол тэр одоо авсан зээлээ төлөөгүй ямар нэг үлдэгдэл байх юм бол санхүүгийн болон бусад харилцаанд төр засгийн байгууллагаас оролцдоггүй. Тийм учраас ноёдын бүрэн шийдэгдсэн учраас одоо зээлийн асуудал яригдээд эхэлж байгаа. Хөнгөлтөө зээл, хамтарч ажиллах хөрөнгө оруулалт, банк санхүүгийн хамтын ажиллагаа, бусад томоохон төслүүд дээр одоо хамтарч ажиллах юм боломжууд нэгдэж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдорж бүрэн эрхийнхээ хугацаанд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд уулзалтуудад идэвхтэй оролцож, бүс нутгийн байгууллагатай хамтран ажиллах боломжуудыг эрэлхийлж гаргасан гадаад бодлогын нэг чухал шийдвэр бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд дэх Монгол, Оросын холбооны улс, бүгд найрамдагчдад ард улсын 3 талт уулзалт юм а. Монгол улсын санаачлагаар Монгол улс, Оросын холбооны улс, бүгд найрамдагчдад ард улсын төрийн тэргүүн нарын уулзалт болон гурван талын хамтын ажиллагааны бусад механизмууд бий болж амжилттай ажиллаж байна. Монголын хөгжлийн зам хөтөлбөрийг Хятадын бүсва зам санаачлага болон Оросын Евразийн эдийн засгийн холбоо хамтын ажиллагааны механизмтай уялдуулан Монгол улсын нутаг дэвсгэрээр эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрт бид онцгой анхаарал тавьж байна. Манай улсын нутаг дэвсгэрийг дайруулан Оросын холбооны улс, Европ болон бүгд найрамдах Хятад улс Азийг холбосон хамгийн дэвт, хамгийн аюулгүй, хамгийн хялбар, хамгийн хямд дэд бүтцийг барьж байгуулах бүрэн боломжтой. Эдгээр төсөл хөтөлбөр нь олон улсын хөрөнгө оруулагчдад томоохон орон зайг нээж буй тул Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд оролцогч улс орнуудыг идэвхтэй дэмжин оролцохыг уриалж байна. Гэхдээ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд сүүлийн 3 жил дараалан зохион байгуулсан 3 улсын дэд хэмжээний уулзалт энэ удаад болоогүй үндсэн юм. Хамгийн гол одоо учир шалтгаан нь бол бид өнгөрсөн 3 талт уулзалтаас хойш тохирсон хэд хэдэн асуудлуудын хэрэгжилтийг яг энэ Астанагийн уулзалтын дараа 6 сарын 24-өөс эхлээд Москва хотод 3 тал хилцэхээр болж байгаа. Энийг хилцчээр дараагийн уулзалтаа зохион байгуулах гэж 3 тал тохирсон байгаа. Энэ 24-ний уулзалтаар бол нэгэн олон асуудлуудыг шийдэх байхаа гэж бодож байна. Нөгөө талаас энэ бол улс төрийн зорилгоор ч юм уу зогсоож байгаа юм байхгүй. Энэ бол цикл явагдаад дуусч байна. Тийм ээ 3 удаа уулзчлаа. 4-р рүү дахиад өөр шинэ цикл эхэлнэ гэж. Тэр утгаараа бол энэ удаа 3 улсын төрийн тэргүүн уулзахгүй. Тэгэхээр бол энэ 3 удаагийн уулзалтаар ярьсан, хэлэлцсэн, гаргасан шийдвэр бол хангалттай байна. Гол нь тэрийг хэрэгжүүлэх ажил үлдчихэд байна. За
За хэрэгжүүлэх асуудлын үлэмж хэсэг нь бол Монголд бас ногдож байна. За манай улс эдийн засгийн энэ хөгжил дэвшлийг хурдан хангаад гадаад өр төлбөрөөс тийм төргийн салаад энэ хамтын ажиллагаа хөгжүүлэх нэрчтэй замд орчих юм бол өмнө ярьсан ялангуяа Ташкентийн тэр дэд хэмжээний уулзалтын үед гар үсэг зурсан 30 гаруй баримтч байгаа шүү дээ. Түүнийг хэрэгжүүлэх асуудал нь бол бэлэн нээлттэй байна л да. Хоёр хөрш маань Монгол улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллагадах ажиглагчийн байр суурь ахиулна гэдэгт найдаж байгаагаа илэрхийлдэг юм а. Шанхай хамтын ажиллагааны байгууллага газар нутгийн хувьд өргөжин тэлжижийн нөлөө нэмэгдэж байгаа ийм үед ажиглагч орны хуваар Монгол улс нөхцөл байдлыг анхааралтай ажиглах нь чухал гэдгийг бодлого тодорхойлогчд болон судлаачид онцолж байна. Шанхай хамтын ажиллагааны байгууллага энэ удаагийн дээд уулзалтаараа энэтхэг Пакистан хоёр улсыг гишүүнээр эсвүүлэн авч түүхэндээ шинэ хуудас нээлээ. Шанхай хамтын ажиллагааны байгууллага 2001 онд үүсэн байгуулагдсанаас хойш анх удаа шинэ гишүүн хүлээн авч нөлөөгөө Өмнөд Аз руу тэлж байна. Энэтхэг Пакистан хоёр хоёулаа цөмийн зэвсэгтэй улс орнууд, хоёулаа хоорондоо газар нутгийн маргаантай байдаг. Гэхдээ энэ хоёр улсыг гишүүнжилж авснаар Шанхай хамтын ажиллагааны байгууллагад дэлхийн хүн амын бараг 40 орчим хувь нь төвлөрч, дэлхийн эдийн засгийн 25%-ийг эзлэж, Евразийн газар нутгийн бараг 70 орчим хувийг хамрах нэ. Ингэснээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага өрнүүдийн улс төр эдийн засаг, цэргийн хамтын ажиллагааны байгууллагуудын эсрэг тэнцвэржүүлэх том бүтэц болж ирлээ гэж улс төр судлаачид дүгнэж байна. Түүнчлэн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын өргөжин тэлэлт Өмнөд Азийн сөргөлдөгч хоёр орон энэтхэг Пакистаны хоорондын хурцтмал байдлыг намжаах нэг үндэслэл болж ч магадгүй гэсэн таамгийг зарим шинжээч дэвшүүлжээ. 2 жилийн дараа өнөөдөр яг энэ Астанад Казахстаны онцгой чармаалтаар санаачлагаар энэтхэг Пакистан хоёр бүрэн эрхт гишүүн болж байна. 2 жил юу хийжсэн бэ? Ягаад тэр 15 онд ФАД гишүүн болоогүй? Ягаад өнгөрсөн жил Ташкентд гишүүн болж чадсан бэ? 2 жил ягаад хүлээсэн юм бэ? Тэгээ 2 жил хүлээсэн гол шалтгаан бол их жижиг шалтгаан байсан. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дүрмд бол ажлын хэл нь Орос хятад хэл байныг заасан байна. Гэтэл энэтхэг Пакистан хоёр ч юм бол Орос хятад хэлээр ажилладаг, харилцдаг улсууд биш. Төрийн хэл нь бол англи, за энэтхэгийн хэл бол өшөө өөр 10 хэдэн хэл байгаа шүү дээ. Тэгэхээр бол Орос хэлээр ажил явуулна, Орос хятадаар явуулна гэдэг дээр зөрчил үүсээд тэрнийг 2 жил даван туулах гэж олон талын чармаалт дипломат ажиллагаа явуулдаг. Тэгээ үндсэндээ бол энэтхэг Пакистан хоёр маань өөрсдөө буулт хийгээд за Орос хятад хэлийг чинь зөвшөөрье гэд ингээд гишүүнчлэлтэй болж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр бол энэ хамтын ажиллагааны байгууллагын ерөнхий нэрмчгийн дараагаар Рашид Алимов гэдэг хүн мэдгдэж штэ. Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг өргөжүүлэх нь бол туйлын зорилго биш. Ерөөсөө өргөжүүлэхийг яарахгүй гэж. Гэтэл бол энэ удаагийн дээд хэмжээний уулзалтан дээр Оросын холбооны улсын хүсэж шахаж байгаагаар бол Ираныг гишүүнээр илсүүлэх асуудлыг авч үзэх болж игэл өргөдлийн огтхой асуудал ярьж байна л да. Гэтэл Ираныг гишүүнээр илсүүлнэ гэж бусад гишүүн улсууд нь бол санал нэгтээ дэмжихгүй байна. Анх Оросын холбооны улс бүгд найрамдагтад ард улс Казахстан, Киргиз, Тажикстан гэсэн 5 орон хөлийн бүсэд итгэлцлийг бэхжүүлэх тухай хэлэлцээрт 1996 онд Шанхай хотноо гарын үсэг зурснаар Шанхай 5 хэмээх үйл явц эхэлжээ. Ихэнх үедээ Шанхай 5-ын үйл ажиллагаа цэргийн салбарт итгэлцлийг бэхжүүлэх, аюулгүй байдлыг хангах асуудалд төвлөрч байсан. Эдгээр орон хамтын ажиллагаагаа илүү институцчлэх шийдвэр гаргасны дараа Узбекистан нэгдэж 2001 оны 6 дугаар сард 6 орны төрийн тэргүүн нарын Шанхай хотноо хийсэн уулзалтаар Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг байгуулснаа аль биесээр зарласан түүхтэй. Өнөөдөр Шанхай хамтын ажиллагааны байгууллага Евразийн улс төр эдийн засаг, аюулгүй байдлын байгууллага болон өргөжин хөгжиж байна. Энэтхэг Пакистаны тухайд гэх юм бол геополитикийн том тоглолтын дүнд орж ирсэн гэж үзэж болно. Хамтын ажиллагааны онцгой ач холбогдлоор орж ирээгүй. Яг гэвч зэрэг Оросын холбооны улс маань за 2015 оны байдлаар 2 жилийн өмнө бол олон улсын санкцанд орчихсон, Европын зүгээс, Америкийн зүгээс маш том санкц авчихсан тийм ээ. Ганцаардчихсан юм байсан үед бол холбоотны эрэлд явж байгаа. Ер нь Оросын холбооны улсын гадаад бодлогын нэг онцлог бол холбоотны эрэлд явж байгаа. Тэр дундаа Шанхай хамтын ажиллагааны байгууллага дотроо ч гэсэн холбоотны эрэлд явж байгаа. Тэгэхээр яг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын цэрэг улс төр стратеги аюулгүй байдалгээд аваад үзэх юм бол Орос үнэхээр тэргүүлэх удирдагч улс юм шиг. Гэтэл эдийн засаг тийм ээ санхүү нөөц боломж гэж ярих юм бол хятад илүү жинтэй нөлөөтэй юм шиг. Цаагаараа бол өнөөдөр энэ судлаачдын үзэж байгаагаар ч гэдэг юм уу ерөөсөө Шанхай байгууллагын энэ түүхийг үзэх юм бол
Орос хятадын хувьд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад хэн нь оройлох вэ гэдэг ийм далд өрсөлдөө яваад байгаа шүү. Ингээд шинэ бүтэц бүрэлдэхүүнтэй болсон Шанхай хамтын ажиллагааны байгууллага дээд уулзалтынхаа төгсгөлд байгууллагын ирээдүйн зорилтуудыг тодорхойлсон Астанагийн тунхаглал болоод бусад 10 орчим баримт бичигт гар үсэг зурлаа. Тухайлбал олон улсын терроризмтай тэмцэх тунхаглал, салан тусгаарлах байдалтай тэмцэхэд хамтран ажиллах тухай баримт бичигт гар үсэг зурсан. Ер нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн улс орнууд салан тусгаарлах үзэл олон улсын терроризмын аюул бодитоор нүүрлэж байгаа учраас цаашид Шанхай хамтын ажиллагааны байгууллага энэ чиглэлд үр дүнтэй ажиллах чухлыг Орос хятадын төрийн тэргүүнээр болон шинэ гишүүн улс орнууд онцолсон. Энэ жилийн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд уулзалтанд Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга анх удаага оролцсон. Антонио Гутерриш, Энэтхэг Пакистан хоёр улс хоорондын зөрчилтэй асуудлаа цэгцлэх шинэ орон зайтай боллоо. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дэлхийн одоогийн дэг журмын суурь үндсүүдийн нэг болж байна гэж тус байгууллагын өргөжин тэлэлтийг дүгнсэн юм а. Мөн Казахстаны ерөнхийлөгч Нурсултан Назарбаев Шанхай хамтын ажиллагааны байгууллага шинэ гишүүдийг хүлээж авснаар энэ байгууллагын хөгжилд шинэ хөдөлгөгч хүч нэмээд зогсохгүй олон улсын 500 дахь нөлөөгөө тэлж байгаа гэдгийг онцлон тэмдэглэлээ. Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг маань цаашдаа Хятад Пакистаны стратегийн хамтын ажиллагаа, за түүнийг сөрсөн Энэтхэг Оросын стратегийн хамтын ажиллагааны ингээд дөрвөн талаас хоёр тал болоод ингээд хоорондоо сөргөлдөх нэг юм талбар болохгүй. Эсвэл ерөөсөө Энэтхэг Пакистаны хоорондын хөлийн маргааныг зохицуулдаг, түүнийг ярилцж байдаг, тэр маргааны нээлттэй эндэр болж хувирахгүй гэсэн ийм болгоомжлол байна л да. Оросын холбооны улсын хувьд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын өргөжин тэлэлттэй холбогдуулж, аюулгүй байдлын орчныг сайжруулахад гол анхаарлаа хандуулан терроризмын эсрэг жинхэнэ болон ажиглагч орон гэлтгүй хамтран ажиллахыг хүчтэй уриалж байна. Хятад улсын хувьд эдийн засгийн асуудалд гол ач холбогдлыг өгч нэг бүс нэг зам санаачлагынхаа хүрээнд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх сонирхлоо илэрхийллээ. Дээд уулзалтын төгсгөлд бүгд найрамдах Хятад ард улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг эх хонд даргалах эрхийг хүлээн авч 2018 оны дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулахаар боллоо. Манай улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагатай терроризм, хар тамхины хууль бус наймаатай тэмцэх чиглэлд хамтран ажиллахыг мөн сонирхож байна. Мансууруулах бодистой тэмцэх Шанхай хамтын ажиллагааны байгууллагын стратегийг энэ хуралдаанаар хэлэлцэн баталсныг бид цаашаа дэмжиж байна. Терроризмтай, алдан хятад үйл ажиллагаатай тэмцэх хүчээ нэгтгэх энэ талаар бас том зөвлөгөөн болсон. Энд бид бас оролцсон. Мэдээж ажиглагчийн хувьд бид энд оролцож энэ дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа энэ тэмцэлд өөрийнхөө хувь нэмрийг оруулах бодолтой байгаа. Бидний одоо хувь нэмэр оруулахаас гадна бид энд дотоод санаа сэрэмжтэй мөн дотоодынхоо хүч нөөцийг хүнээ бэлтгэх техник зэвсгээ бэлтгэх тийм ээ шинэ арга барилд суралцах гэдэг бидэнд бас туршлага судлах юм их байгаа учраас энэ ажилд идэвхтэй оролцож байгаа. Ерөөсөө Оросын холбооны улс бол гурван нэг ноцтой асуудлын өмнө гурван аюулын эсрэг тэмцэнэ гэдэг ингээд нодлон Ташкент ч эрчтэй ярьсан түүнээс шовтон ярьж байна. Тэр гурав нь юу гэдэг зэрэг бол экстремизм, терроризм, сепаратизм гэж. Ерөөсөө энэ гуравтай л тэмцэхгүй бол энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллага өөргөө биелүүлэхгүй байна. За Монгол улс ажиглагчийн хувьд бол мэдээж энэ асуудлаас хөндөөж болохгүй. Тэгтээ бол бидэнд шууд нүүрлээд ирсэн аюул бас биш. Тэгтээ ийм аюулыг бол бодолцохгүй өнгөрч ерөөсөө болохгүй. Тэгэхээр бол энэ олон улсын терроризмын эсрэг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд бол ямар нэгэн хэмжээгээр ажиглагчийн хэмжээнд оролцож байх нь чухал гэж үзэж байгаа. Казахстан улс энэхүү дээд уулзалтын хүрээнд Астана Экспо 2017 олон улсын үцгэлэнг нээлээ. Ирээдүйн эрчим хүч зэдэвтэй энэхүү үцгэлэнгийн нээлтийн ёслолд Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдорж оролцсон юм а. Энэхүү үцгэлэнд дэлхийн 100 гаруй орн өөрийн үндэсний өв соёлоо харуулсан орчин үеийн техник технологийн дэвшлиг харуулсан бүтээгдэхүүнээ 3 сарын турш олон улсад үзүүлэн таниулж байна. Олон улсын үцгэлэн зохион байгуулах нь улс орны нэр хүнд эдийн засгийн хөгжилд таатай нөлөө үзүүлэх зэрэгцээгээр сэргээгдэх эрчим хүчний өөр их үүс үүрүүдийг нэвтрүүлэх боломж олгоно гэсэн хүлээлттэй байна. Экспод оролцоход тухайн улс 250 мянган Америк доллар зарцуулдаг юм байна. Монгол улсын хувьд эдийн засгийн нөхцөл байдалтайгаа уялдуулаад энэ жилийн олон улсын экспог өнжиж байна.
Ийхүү Төв Азийн Казахстан улсын нийслэл хотноо дэлхийн удирдагчид чуулж бүс нутгийн болон олон улсын өргөн хүрээтэй асуудлуудыг хэлэлцэн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын цаашдын зорилтуудыг тунгаглалаа. Мөн Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдорж ажиглагчийн хуваар Шанхай хамтын ажиллагааны байгууллагад баримтлаж байгаа Монгол улсын төрийн бодлогыг дахин нотлон тус байгууллагын хүрээнд санаачлан амжилттай хэрэгжүүлж ирсэн 3 талт хамтын ажиллагааны шинэ механизм зэрэг гадаад бодлогын чухал шийдвэрүүдийг Монгол улсын дараагийн ерөнхийлөгч төвчээлэн хэрэгжүүлнэ гэдгийг илэрхийлээд ирлээ. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд түвшний уулзалтын үр дүн цаашдын зорилт Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагад баримтлаж ирсэн, одоо баримтлаж байгаа, ирээдүйд баримтлах төрийн бодлогыг ерөнхийд нь дүгнсэн тойм нэвтрүүлгээ үзэгчид та бүхэндээ хүргэлээ. Бидний бэлтгэсэн хөтөлбөрийг тухлан сууж үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Сайн байцгаана үзэгчдээ Монголын мэдээ телевиз зочны цаг ярилцлагын нэвтрүүлгээ энэ удаад бүгд найрамдах Казахстан улсын нийслэл Астана хотоос та бүхэнд хүргэж байна. За бидний өнөөдрийн хүндтэй зочин бол Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдорж байгаа. За бидний ярилцах сэдв Монгол улс ба Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамтын ажиллагаа, Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагадах үүрэг оролцоо гэсэн сэдвээр ярилцах гэж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. За тэгэхээр Монгол улсын хувьд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамгийн идэвхтэй анхдагч одоо ажиглагч гишүүн орон. Тэгэхээр хоёулаа ярилцлага Монгол улс болон Шанхай хамтын ажиллагааны байгууллагын одоо түүхээс эхэлж яриагаа эхлэе. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хувьд анх үүсч байгуулагдсан зорилго энэ бүхнээс нь харж яхад энэ бүс нутгийн хамтын ажиллагааг идэвхжүүлэх энэ үйл ажиллагаанд бүс нутагт байгаа улс орнуудын үйл ажиллагааг уялдуулах юм зорилготой эхэлсэн байгаа. Тэгэхээр Монгол улс бол эхнээс нь ажиглагч юм статустайгаар оролцож ирсэн. 2014 оноос хойш баха да ингэж оролцож ирсэн. Тэгээд миний хувьд бол сүүлийн 8 жилд 8 удаагийнхан дээд хэмжээний уулзалтанд оролцож одоо энэ хурлын үеэр Монгол улс бас хамгийн идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг ажиглагч улсуудын нэгэнд орж ирлээ. Тэгэхээр анх таныг 2008 онд анх удаа Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уулзалтанд оролцож байх үеийг одоо өнөөдрийн энэ өнцгөөс харахад ямар өөрчлөлтүүд гарав? Ер нь анх үүсэхдээ Шанхай хамтын ажиллагааны байгууллага 6 байнгын гишүүнтэйгээр ингэж ажиллаж явж ирсэн. Тэгээд ингэж ажиллаад ер нь удсандаа. Тэгээд удаан ингэж ажиллаж байгаа сая одоо хамгийн сүүлд 2 шинэ гишүүн элсүүлж авлаа. Тэгээд энэ үйл явц бол нэлээд удаан байсан. Үүгээрээ 6-аас одоо 8 орны одоо байнгын гишүүнчлэлтэй ийм байгууллага болж хувирсан хамгийн гол өөрчлөлт гэж хэлж болох юм. Тэгэхээр энэтхэг Пакистан хоёр улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллага жинхэнэ гишүүнээр элсүүлэн авч байгаа энэ үйл явц бас одоо ирээдүйд ажиглагч гишүүн улс орнуудын цаашдын оролцоонд ямар өөрчлөлт гарах болоо? Ер нь ажиглагч улсуудын хувьд одоогоор 4 улс байгаа. Монгол улс ороод. Тэгэхээр энэтхэг Пакистан хоёрыг авсны дараагаар миний хувьд бол ажиглагч улсуудын байр суурь оролцоо урдын хэвээрээ цаашаа үргэлжлэнэ гэж ингэж харж байгаа. Ер нь энэ хоёр улс орж ирээд энэ одоо хамтын ажиллагааны байгууллагад нэгдэж нийлж харилцан уялдаатай ийм бусад одоо гишүүн орнуудтайгаа ижил төвшөнд үйл ажиллагаа явуулахын тулд бас тодорхой хэмжээний хугацаа зарцуулагдана. Өмнө нь бас Монгол улсыг энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэн орох талаар хүсэл тавьдаг ийм байдалтай явж ирсэн. Одоо бол тэр тал нь бол арай бага бахаа гэж ингэж бодож байгаа. Харин шинээр 2 гишүүн орж ирсэн учраас Монгол улсын энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудтай харилцах харилцаанд шинэ юм агуулга бас бий болж байгаа. Үүгээрээ бол сайн талтай гэж хэлж байна. Монгол улс бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанаас эдийн засгийн хөдөө аж ахуй боловсрол гэх мэт одоо олон салбарт идэвхтэй оролцоотой хамтарч ирсэн. Цааш бас энэ чиглэлээ өөрчлөх сонирхол байгаа болов. Ер нь Монгол улсын хамгийн гол тавьж ирсэн асуудал бол эдийн засгийн агуулга баяжуулъя. Энд оролцож байгаа гишүүн ажиглагч улсуудын хувьд одоо эдийн засгийн хамтын ажиллагаа бид их чухалчилж байна. Дээр нь ажиглагч орны хувьд, гишүүн орны хувьд энэ эрх зүйн
харилцаа гэдэг юм уу, дүрм журм энэ асуудлаа нэлээд тодорхой болгох шаардлагатай гэсэн ийм одоо саналуудыг үргэлж хэлж ирсэн. Энэ удаач гэсэн бид нар бол энэ талаар байр суурьаа илэрхийлсэн байна. За тэгэхээр таны хувьд бас Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд уулзалтын хүрээнд 3 талт хамтын ажиллагааны шинэ механизмыг санаачилсан. Энэ талаараа та дүгнэж хэлэхгүй. За Монгол улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улсын төрийн тэргүүн нарын дээд хэмжээний уулзалтын Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уулзалтын үеэр болдог, зохион байгуулдаг ийм одоо хэлбэрлэл шилжсэн байгаа. Тэгээ сүүлийн үед бид нар 3 ийм уулзалтыг хийлээ. Тэгээ сая бид дипломат шугамар тохиролцсон зүйл бол дараачийнхаа уулзалтыг энэ 3 улс ингээд ээлжлээд Монгол улс даргалаад дараа нь Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад улс даргалаад ингээд 3 уулзалт хийцээ. 3 улсын ерөнхийлөгч. Одоо бол Монгол улсын хувьд шинэ ерөнхийлөгч маань сонгогдох энэ үйл явц явж байгаа. Тийм учраас дараагийнхаа шинэ циклийг, дараагийнхаа одоо энэ шинэ эргэлтийг шинэ ерөнхийлөгчийг оролцуулан эхлүүлье гэсэн ийм байдлаар ерөнхийдөө тохирсон. Тэгээд энэ дагуу явж байгаа гэж ингэж хэлж болно. Дараагийн Шанхай хамтын ажиллагааны дээд хэмжээний уулзалт болох газар бол бүгд найрамдах Хятад улсад болох юм байна. Тэгэхээр тэнд манай дараагийн ерөнхийлөгч одоогоос жилийн дараа гэсэн үг л дээ 6 сард болно. Тэнд оролцож энэ 3 талын уулзалтын одоо 2 дахь раунд, 2 дахь одоо шинэ юм цикл эхлэхээр манай энэ гадаад харилцааны байгууллагууд, хамтарч ажилладаг байгууллагууд төлөвлөж ингэж ажиллаж байгаа. Энэ удаагийн дээд уулзалтын хүрээнд та бас Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзсан байгаа. Энэ уулзалтын үеэр ямар асуудлуудыг хөндөж ярив? За Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путинтэй уулзснаас гадна ер нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уулзалтанд ирсэн нийт одоо улс орнуудын төр засгийн тэргүүн нартай бүгднтэй нь уулзсан. Тэгээ миний хамгийн гол уулзалт бол мэдээж манай 2 хөршийн төрийн тэргүүн нартай уулзсан уулзалт байгаа. Тэгээд энэ одоо хурлын үеэр бид бол 2-3 ч удаа хамтарч одоо ярилцах юм одоо сайхан боломж гарсан. Тэгээд Путин ерөнхийлөгчтэй уулзж байгаа уулзалтыг бас энэ хэвлэл мэдээлэлд нээлттэй байсан. Бусад уулзалтууд мэдээж хурлын үеэр болж байгаа учраас хэвлэл мэдээлэл орж чадаагүй. Тэгэхээр мөн бүгд найрамдах Хятад улсын дарга Си Жинпийн дарга за энд одоо ордог гишүүн орнууд байгаа. Казахстан, Кыргызстан, Туркменстан, Тажикстан гэдэг улсууд байгаа. Дээрээс нь нэмэгдээд Беларусь улсын ерөнхийлөгчтэй мөн уулзсан. За шинээр орж ирж байгаа Пакистаны ерөнхий сайд, Энтекийн ерөнхий сайдтай бас тодорхой одоо нэлээд цаг хугацаатай уулзаж ярилцах, санал бодлоо солилцох ийм сайхан боломжууд гарлаа. Тэгээд ингэж уулзалт хийсэн явдал бол их чухал байсан. За энэ дээр бас энэ хүмүүс мэдж байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд ингээд хугацаанд дуусч байгаа энэ хүний хувьд гэсэн ийм одоо байдлаар тэгээд түүний дараагаар энэ дээр нэг ярьсан зүйл бол Монгол улстай харилцаж ирсэн энэ уламжилт одоо харилцаа цаашаа үргэлжлэнэ гэдэгт бол би итгэж байгаа. Тэгээ манай дараагийн ерөнхийлөгчтэй харилцах энэ үйл ажиллагаа хамтарч ажиллах үйл ажиллагаа улам цаашаа урагшилж үрдийн байдлаар хэвээр цааш үргэлжлэнэ гэдэгт итгэж байгаагаа илэрхийлсэн. Энэ одоо төрийн тэргүүнүүд ч гэсэн цаашд хамтын ажиллагаатай цаашд мөн харилцаа холбоотой байна. Ингээд таны одоо энэ уулзалтанд оролцож ирсэн энэ хугацаанд бид бол маш их тийм сайхан найрсаг дотн ийм харилцааг үүсгэж чадсан. Энэ харилцаа бол цаашаа үргэлжлэнэ гэж итгэж байгаа шүү. Монгол улсын одоо гадаад харилцааны уламжилт бодлого цаашаа үргэлжлэнэ гэдэгт итгэж байгаа гэсэн ийм бас халуун дотн сайхан найрсаг нөхөрсөг ийм уулзалтууд боллоо. Би одоо ийм уулзалтууд болсонд их одоо талархаж байгаа гэдгийг хэлье. Та Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй уулзах үеэр Оросын холбооны улсаас Монгол улсад оруулж байгаа хөрөнгө оруулалтыг нэлээд онцлсан байсан л та. Тэ ер нь хөрөнгө оруулалтын хувьд яагаад их боломжтой болж байгаа гэвэл хуучин яригддаг өртөө холбогдсон, их өртөө холбогдсон асуудал явсаар байгаад өнгөрсөн жилд л одоо эцэслэгдэн шийдвэрлэгдсэн шүү дээ. Оросын холбооны улсын хувьд аль нэг орон одоо зээлтэй өртөө байх юм бол тэр одоо авсан зээлээ төлөөгүй ямар нэг үлдэгдэл байх юм бол санхүүгийн болон бусад харилцаанд төр засгийн байгууллагаас оролцдоггүй. Тийм учраас ноёдны бүрэн шийдэгдсэн учраас одоо зээлийн асуудал яригдээд эхэлж байгаа. Хөнгөлтөө зээл, хамтарч ажиллах хөрөнгө оруулалт, банк санхүүгийн хамтын ажиллагаа, бусад томоохон төслүүд дээр одоо хамтарч ажиллах ийм боломжууд нээгдэж байгаа. Ер нь энэ чиглэлийн харилцаа саяын асуудлаас болоод бас нэлээд
хоошилж тийм идэвхтэй биш байдалтай байсан. Тэгээ сая бас манай ерөнхий сайд айлчилсан байгаа. Тэгээ цаашаага энэ жилээр нь ерөнхий сайдын айлчил бас товлогдож байгаа. Тэгээ түүгээр бол их тодорхой асуудлууд шийдэгдэх юм боломжтой. Манай хоёр гадаад харилцааны яамдын хувьд шийдвэрлэх шаардлагатай, өөрийн шийдвэрлэх шаардлагатай асуудлуудынхаа жагсаалтыг гаргаад ингээд ажиллаж байгаа. Тэгээд энэ сайхан одоо шинэ үе таалга нэгдлээ. Ийм боломжууд гарлаа. Тэгээд энэ ажлууд их сайн явж байгаа. Цаашдаа Оросын холбооны улсаас илүү их одоо хөрөнгө оруулалт орж ирнэ гэдэгт итгэж байгаа. Ер нь Оросоос орж ирэх хөрөнгө оруулалт бол сайн хөрөнгө оруулалт байдаг. Хамтын ажиллагааг өргөжүүлсэн ийм одоо сайн зүйлс байдгаа гэдгийг би бас Путин ерөнхийлөгчтэй уулзахдаа онцолж хэлсэн. Үүнийг одоо Оросын тал, Оросын холбооны улсын ерөнхийлөгч бол сайхан хүлээж авсан. Тэгээ Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй болон ерөнхийлөгчийн одоо багтаа бид нар маш сайхан хамтарч ажиллаж ирлээ. Энэ хамтын ажиллагаа цаашд үргэлжилнэ гэдгийг одоо хоёр талдаа бие биендээ мэтгэлтэйгээр бас хэлсэн, ярилцсан ийм сайхан уулзалт болсон. Тэгэхээр хоёр талд уулзалтуудын хүрээнд бас Монгол улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллагад цаашд оролцоогоо нэмэгдүүлэх асуудлыг ер нь хөндөж тавьбуу. Ер нь хоёр хөршийн хувьд бол манайхыг статусаа жоохон ахиулах болов гэсэн юм найдлага хараад ах шиг байдیں۔ Ер нь манай Монгол улсын Шанхай хамтын ажиллагаанд оролцдог байгууллагын одоо үйл ажиллагаанд оролцдог оролцоо бол яг энэ урдын явж ирсэн энэ байдлаараа цаашдаа идэвхтэй ажиглагчийн юм байр сууриас оролцсон, идэвхтэй оролцогчийн байр сууриас байна гэдгийг хэлсэн. Одоо ингээд дахиад нэмэгдээд хоёр том улс орж ирж байгаа учраас Шанхай хамтын ажиллагааны байгууллага шинээр гишүүн хэлсүүлэх юм уу? Энэ чиглэлд бас хүсэл тавих энэ үйл ажиллагаа бол би бол багасах байх. Харин ажиглагч орнуудын оролцоо улам нэмэгдэх байх гэж ингэж харж байгаа. За нөгөө талаас энэ саяын одоо хурлын үеэр бас нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга өөрийн биеэр ирж оролцсон. Өмнө нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалтанд бол нүүбийн ерөнхий нарийн бичгийн дарга илгээлт ирдэг, түүнийг уншдаг байсан. Сая Гутерреш ерөнхий нарийн бичгийн дарга өөрөө ирж оролцлоо. Тэгээ энэ үеэр би бас ерөнхий нарийн бичгийн дарга болсноос хойш уулзаагүй байсан. Тэгээ уулзаж ярилцах юм сайхан боломжууд гарсан нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргатай. Тэгээд Монгол улсын нүүбийн хүрээнд маш идэвхтэй ажилладаг улс орны нэг нүүбтэй хамтарч ажилладаг манай энэ гадаад харилцааны бодлого бол их чухал гэдгийг онцолж ярилцсан. Дээрээс нь энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцож байгаа манай улсын энэ одоо оролцоо ач холбогдлыг нэгдсэн үндэсний байгууллага өндөр үнэлдэгээ бас хэлсэн. Тэгэхээр энэгээрээ юу харуулж байна гэвэл Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол энэ дэлхийн олон нийтийн одоо олон улсын хамтын ажиллагааны дотор бол нэлийн жин дарах юм одоо байгууллага болж хувирлаа. Ер нь энэ одоо олон дэлхийн олон улсын хамтын ажиллагааны дотор ийм таталцлын хүч гэдэг юм уу? Ийм одоо хүчийг улам бий болгож чадлаа. Ягаад гэвэл хүн амынх нь тоогоор авч үзэх юм бол бараг 40% нь болж байгаа. Дээрээс нь эдийн засгийн хувьд ч гэсэн 3.1 гэж бараг хэлж болохоор ийм хэмжээний одоо боломж бүрдсэн байна. Тэгээд энэ утгаараа бол үнэхээр чухал одоо ийм үйл явдал түүхэн гэж хэлж болохоор үйл явдал болсон. За дээрээс нь энэ олон жилд болдог экспо гэж байгаа. Энэ Казахстаны нийслэлд анх удаа одоо хуучин зөвлөлт улсын бүрэлдэхүүнд байдаг улс орнуудаас Казахстан улс анх удаа энэ экспог зохион байгуулж байгаа. Тэгээд энэ экспог зохион байгуулах энэ үйл ажиллагааны экспогийн нээлт бас давхар явагдлаа. Тэгээд энэ экспод бас Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ төр засгийн удирдлагуудаас гадна бусад одоо хүнтэй зочд ирсэн. Испани хаан ирсэн байгаа, Чехийн ерөнхийлөгч ирсэн байгаа, Люксембургийн ерөнхий сайд ирсэн. Иймэрхүү одоо зочдтой бас энэ нээлтийн үеэр уулзаж, урд нь бид нар асемийн үеэр уулзж ирсэн юм болсууд тэгээд уулзч ярилцах юм сайхан боломж гарсан. За ярилцлагынхаа төгсгөлд та Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд 8 жил оролцсныхаа хуваар одоо энэ байгууллагад Монгол улсын гадаад бодлогыг ямар бодлого барьж ирэх үр дүн юу байв гэдгийг дүгнээд ерөнхийдөө тавьчихсан хариулна. Үр дүнгийн хувьд мэдээж энд одоо оролцож байгаа байгууллага гишүүн орнууд тэгээд ажиглагч улс орнуудтай бид нар энэ байгууллагын хүрээнд уулзч ярилцах хамтын хоёр талын хамтын ажиллагаа ярилцах юм сайхан боломж өрддөг. Хамгийн гол үр дүн бол манай одоо 3 орны төрийн тэргүүн нарын дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулдаг, явуулдаг ийм одоо шинэ хэлбэрийг бий болгосон. Энэ ажлыг бол Казахстан ч юм уу аль эсвэл аль нэг гишүүн орн ерөөсөө манай хоёр хөрш оронтой бол хийгээгүй байгаа. Үргэлж одоо та нар үнэхээр хамгийн их агуулгатай, хамгийн идэвхтэй, үр дүнтэй оролцдог орн бол Монгол улс шүү гэж энэ улс орнууд бол хүлээн зөвшөөрдөг. Тэгэхээр энэ чиглэлийн үйл ажиллагаа цаашаа үргэлжилнэ. Тэгэхээр энэ бол ер нь их гол үр дүн байгаамаа. Үнийг бид нэр цаашаа үргэлжлүүлж авч явах хэрэгтэй гэж ингэж бодож байна. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч сайхан ярилцлага өрнүүлсэн танд баярлалаа. За баярлалаа.
Үзэгчдээ бид энэ удаагийн зочныхоо ярилцлагаар Монгол улсын ерөнхийлөгч Ц.Элбэгдоржтой Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагадах хамтын ажиллагаа үүрэг оролцоо үр дүнгийн талаар ярилцлаа. Биднийг сонгуульж байгаа үзэгчид та бүхэндээ баярлалаа. Слово предоставляется президенту Монголии Цахигиину Ц.Элбэгдоржу. Пожалуйста. Ерөнхийлөгч Ерөнхийлөгч Нурсултан Айбишевич, Ерөнхийлөгч төлөөлөгчдийн тэргүүн нараа, зоч төлөөлөгчдөө хатагтаа ноёдоо. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын төрийн тэргүүн нарын зөвлөлийн ээлжид хуралдааныг амжилттай зохион байгуулж байгаа бүгд найрамдах Казахстан улсын ерөнхийлөгч Нурсултан Назарбаев танд болон танай засгийн газарт юуны өмнө гүн талархлаа илэрхийлье. Түүнчлэн Шанхай хамтын ажиллагааны байгууллагад бүрэн эрхт гишүүнээр элссэн энэтхэг Пакистан улсын төлөөлөгчдөд чин сэтгэлийн баяр хүргэе. Шанхай хамтын ажиллагааны байгууллага гишүүнчлэлийн хувьд ийхүү өргөжинд хэлж байгаа нь байгууллагын улс төр эдийн засгийн нөөц боломж, олон улсын нэр хүндийг өсгөж, бүс нутгийн тулгымдсан асуудал, сорилтуудыг шийдвэрлэхэд шинэ эрч хүч өгнө гэдэгт итгэлтэй байна. Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагад ажиглагчаар элснээс хойш тус байгууллагын гишүүн орнуудын төр засгийн тэргүүн нарын болон бусад уулзалт арга хэмжээнд тогтмол идэвхтэй оролцож, хувь нэмрээ оруулахыг шармаж ирлээ. Манай улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагын өргөжинд хэлэх үйл явц, хөгжил дэвшил, цаашдын төлөв байдлыг анхааралтай ажиглан харж байна. Хатагтаа ноёдоо. Гишүүн болон ажиглагч орнуудын хоорондын харилцааг зохицуулах эрх зүйн орчныг сайжруулж, хамтын ажиллагааг эдийн засгийн бодит агуулгаар баяжуулах нь чухал юм а. Монгол улс гадаад бодлогын залгамж чанараа тууштай хадгалж, олон тулгуурт энхийг эрхэмлсэн, нээлттэй бие даасан гадаад бодлогоо идэвхтэй хэрэгжүүлж ирлээ. Оросын холбооны улс бүгд найрамдах Хятад улстай найрсаг харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх нь манай улсын гадаад бодлогын тэргүүлэх чиглэл юм а. Монгол улсын санаачлагаар Монгол улс, Оросын холбооны улс бүгд найрамдах Хятад улсын төрийн тэргүүн нарын уулзалт болон гурван талын хамтын ажиллагааны бусад механизмууд бий болж амжилттай ажиллаж байна. Монголын хөгжлийн зам хөтөлбөрийг Хятадын бүсва зам санаачлаг болон Оросын Евразийн эдийн засгийн холбоо хамтын ажиллагааны механизмтай уялдуулан Монгол улсын нутаг дэвсгэрээр эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрт бид онцгой анхаарал тавьж байна. Манай улсын нутаг дэвсгэрийг дайруулан Оросын холбооны улс, Европ болон бүгд найрамдах Хятад улс Азийг холбосон хамгийн дэвт, хамгийн аюулгүй, хамгийн хялбар, хамгийн хямд дэд бүтцийг барьж байгуулах бүрэн боломжтой. Эдгээр төсөл хөтөлбөр нь олон улсын хөрөнгө оруулагчдад томоохон орон зайг нээж буй тул Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд оролцогч улс орнуудыг идэвхтэй дэмжин оролцохыг уриалж байна. Манай улс анхдагч эрчим хүчний нөөц ихтэй орны хувьд хөрш орнуудтайгаа эрчим хүчний дэд бүтцийн холбоог хөгжүүлж харилцан ашигтай хамтран ажиллах бодлого баримталж байна. Нөгөө талаар манай улс нар салхи усны зэрэг сэргээгт эрчим хүчний ариун их нөөцийг түшиглэн Аз номхон далайн бүс нутгийн эрчим хүчний системд нэгдэхэд чиглэсэн өндөр үр ашигтай байгаль дэлхийд ээлтэй төслүүдийг хамтран хэрэгжүүлэхийг та бүхэнд уриалж байна. Бид Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд шинжлэх ухаан, боловсрал, эрүүл мэнд, байгаль орчин, гамшигтай тэмцэх, хөдөө аж ахуй зэрэг салбарт хамтран үйл ажиллагаа явуулахын төлөө байна. Түүнчлэн соёл урлаг, спортын, олон улсын арга хэмжээ төслүүдийг хэрэгжүүлэх нь ард түмнүүдийн харилцан ойлголцол, эв нэгдлийг бэхжүүлж, бүс нутгийн эдийн засгийн томоохон төсөл санаачлагуудыг амжилттай хэрэгжүүлэх үндэс суурь болно гэж үзэж байна. Эрхэм дарга, Шанхай хамтын ажиллагааны байгууллага нь үйл ажиллагааны хөвдөж өргөжөж, аюулгүй байдал худалдаа, эдийн засаг, соёл боловсрол, шинжлэх ухаан, хүмүүнлэгийн салбар зэрэг олон талт хамтын ажиллагааг хамарсан байнгын ажиллагаатай олон улсын байгууллага болж өсч өндийж буйд баяртай байна. Манай улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагатай терроризм, хар тамхины хууль бус 8-тай тэмцэх чиглэлд хамтран ажиллахыг мөн сонирхож байна. Мансууруулах хуудастай тэмцэх Шанхай хамтын ажиллагааны байгууллагын стратегийг энэхүү хуралдаанаар хэлэлцэн баталсныг бид цаашаа дэмжиж байна. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд оролцогч улс орнуудын хувьд хамтын ажиллагаагаа бэхжүүлж, харилцан уялдаа холбоогоо сайжруулах нь Монгол улсын хөгжил дэвшил чухал ач холбогдолтой төдийгүй дэлхийн нийтийн энх тайван, тогтвортой байдал, хөгжил цэцгэлэлтэд дөрвтэй нэмэр үзүүлэх болно гэдэгт би итгэлтэй байна. Анхаарал тавьсанд баярлалаа.